цэцэл гэж одоо залмаас эцэг болоод бусад Италийн кинонууд дээрээс харж ирсэн тэр сайхан газар орж ирсэн амарч байна. Сайхан байна, сайхан байна. Амбарч өгөө явуулчих шиг гэж. Тийм ингээд амбар манай ээж аваа өгөөсөн. Уг нь авахгүй тул амбарч өгөө явуулчих шиг. Тэгээд тэрийг энэ ингээд бичээд тэгээд өөрөө бас өөргөө барьж өгч байгаа байхгүй. Тэгээд би хэзээ байдгүй хүмүүст тоглохоор мэдж байгаа дөрөө шүү дээ. Хэзээ хойног юм юу яагаад? Нөгөө мэдээний сарч басах хаал. Дайлгаа хүмүүст амбарч өгөө явуулчих шиг гэдэг яах вэ? Тэгээд имээ уу хоёрыг ирэхээр сонсгож байгаа байхгүй тэрийг нэх амар. Баримтжилцсан. Тэгэл агаа нөгөө шкамаас чихэр авахдаа тийм гот нь чи болооч чи ганцаараа чихэр дээ дүүтэй өгөөч аа. Өөр яриад. Мэдтгэв үү? Тэг яа нэг. Уг нь нөгөө өдөр амбаар өгч байгаа. Өнөө амбаар барьчихсан. Өнөөдөр яа бороо орох юм болов уу? Нар хоо зүгээр бүрхэж л байгаа. Надаа ирэх болов уу? Сүрприз. Тэг. Та бидний юм жижигхэн зав үсэж унтлаа анаа шүү. Үнэхээр гайхалтай. Амтаасын. Транальтай, жавлантай, бантай хоёр өрөөтэй, галтогоотой бидний бүрэн хангалттай тоолгонда хийждэг. За яаж суулга? За унаж баларх вэ? Дээж хаана нь? Аа, даах нь. Танаша гараа дэр. Унваа ээж. Унаж явахгүй шүү. Сүлт гэдэг нь явах. Ээ, бурхан минь. Аа. Шумуул байна. За, ээж сэтгэлийг сонсъё. Өнөө шин Венецид хонсон. Италийн Венеци арал дээр ирж усан бомбтонд тонлоо. Хувийн сайхан юм онгоц хөлөглөөд энэ усан онгоц яахт орсоор яахт энэ дээр хонлоо. Сайхан байлаа. Охондоо баярлж байна. Ац жаргалтай байна. Одоо үнэхээр сэтгэл бол өндөр байна. Одоо ярилцлагын үгч дууслаа. Баярлаа. Баяртай. За, өрөөлгөө нэг явчихаа. Болгоомж тавь шүү. За эсэлгэж оноо. Би бас юугаа жоохон алдастай л яваад тийш. Зэ. Харин хаа. Ус мусээ ингэж боогоод алчуураар энэ шиг. Тэр ингээд дотор боцсон уцтай ингээд суул. Аа ёо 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 бах байх юм байна. Бид ингээд тавиад оо. Тий. Тэр таас нааг яг тоо нэг фотошопор нар хийчихсэн. Тий. Боё ёо. Эмдээ оо дигэх юм уцтай юм байна. Оо за за. Гадаачгүй цай авчихсан шүү дээ. Хаа нэ? Тэе шиг. Аа. Винец дэрсэн байж байгаа. Аа. Энэ цай аваа тонлоо. Одоо ингээд цай байгаа уу? Өөр галтагаатай. Найтай. Хоёр тустай өгөөд онцроо өрөөтэй. Шуршуртай, газрын хөдөлгөлттэй, юм юмтай. Ер нь хүмүүс ирээд энэ цай аваад нэг өдөр яваад гоё болох. Тэгээ бод үнтэйс нь санахдаа шүү дээ. Хаан гэсэн шавар байж байж байна. Тэгэхээр энэ дотор нэг өдрөөр аваад
сонирхолтой юм байна. Тэ? Тэгээд Венец чи одоо 118 жижигхан юм. Арлаас үүссэн. Яг дэлхийд ганцхан байдаг усан дээр тийм байна. Тэгээд ерөөсөө бүх байшин гол нь тийм. Удам нь хэд ус. Тэгээд манайхаар бол одоо төг удам нь хэд. Одоо хой гол юм бодом шиг юм байна. Тэгээд ерөөсөө автобуснууд нь усан тийм жижигхан уу онгоцнууд зай. Тэгээд ерөөсөө тэгээд нэг чи харин нэг юм скан юм гэж авах газар юм тийм. Энэ дээр нь харин машин явах юм. За бидний хосон зав тэр байна. ордог хамгийн урт агуд орж ирсэн тий 24 км урт тий ах тий байхалтай юм даа ер нь тэгэд манайхан бас очивол тий зорж очиод үзэж бас нэг өөр ертөндөд яваад байгаа ч юм шиг эсвэл өөрийн оронд яваад байгаа ч юм шиг тийм гайхалтай гоё мэдрэмжийг өөр өнөөдөр амьдарч байна өчигдөр амьдраад байна их өнөөдөр үзмээр юм билээ шүү тий Марин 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 огэ хатбаг сэтгэл
хөлөө шилжих цаан хамгийн одоо гайхамшигт ордог тэр талбай дээр ирсэн одоо байцтай явж байна. Тэгээд Венецийн төв үзээ юм байна. Өдөр тутам бие. Эхний байдлын баг хоосны бүр шаарч юм бол шалгааны бүр шүү гэдэг юм байна. Түүхтэй. Венецийн үзээ болохоор зэрэг дан гандарч байгаа юм. Тэгэхээр цаарай гэж үүсэнээ. Энэ шатанд сэлгэсэн хүний бүс болон өөр өөр үстэн том байгуул. Тэгэхээр наа сэтгэл машинд хийж байгаа. Наа монголчуудынхаа ирүүлгийг хүсэж байна. Дэлхийсээр тавс нэг өөр зургийг харах нэг өөр өөрө биеэр ирж гэж үүсэж байна. Бид нар бүр гоё юм байна.